Ер нь миний амьдралын зорилго бол эцэст уран зохиолч биш. Ямар нэг бас үйл хэрэгжүүлэлтэй зүгээр би ганцхан Монгол улс л газрын хөрсөн дээр улс шиг улс байгаасаа ямар ч улс оронд миний ард түмэн битгээ дээрлэхүүлж байгаасаа гэж байна. Монгол хэзээ нэгэн цагт дэлхийд хэн ч дээрлэх бүлэхгүй улс болчихсон байдгийн бол мань мэтийн хүмүүс бол газрын хөрсөн дээр үрд мартагсан ч хамаагүй. Үзээд өнгөрөх амьдралыг мөнхийн юм шиг бодож үдлээд буцах хорвоог үрдийн юм шиг сэтгэж залуу эдэр насаа хогшрохгүй юм шиг санаж замб твийн элгэн дээр туйлж яваа дүүмэн онгалаг энэ хорвоо дээр өөрийн сайндаа чи төрөөгүй. Өдөр өдрийн нарыг үзэж тэнгэрийг харах өндөр их тавилан хайрлсан аав ээжтэй л баярал. Өчийн цэнгэний газар согтуу юм шиг дарвиж үеийн хонгор бүсгүйтэй мансуурн цэнгэж явхад чинь насан буурал ээж чинь үнэний дэлэн шовтарч намрын хүйтэн шүн зэлэн дээрээ жихүүцэж суугаа. Амтад бяслаг хороо зузаан өрмийн амхандаа чамдал хадгалж замын унаа хүлээн байгаа. Өр авлага нэхэхгүй эхийн сэтгэлийг хүүхнүүд орлохгүй. Өвөл болохоос уртаж ээжтэй нэг очоор. Эгэмний чинь яс хугарахад аавын тон цээж өвдөж эдгэртэл нь адилхан шарахтай явдаг юм шүү. Ширхгээр цайсан үсэн чамайг хүлээсэн хоногуудын тоо шин цаснаас уртаж аавдаа нэг очоор. Өвлийн шүн талд яваа аавыгаа уй санаарай. Өөрөө чи дулаан хөнжилд хэвтэж буйдаан гимшээрэ. 100 олон хоног хөдөлж олж хураасан бүхнээ зарж үрж бөөнөр нь чамдал харамгүй илгээх юм. Зоогийн газар чи тэрнийг шар айраг болгож зовж амьдрсан эцгийнхээ хөлсийг уух хэрэггүй. Энд чи буруутаж явхад эцгийн чинь нэр дөргөн эрдэнэт буурлаа хайрлаагүй бол эх орноо хайрлах нь юу болов? Амьдралынхаа туршид хайрлаж явах аав гэдэг хүн алтан нар шиг ганцхан юм шүү. Өр хөөхд төрлөө гэж баярлан явах цагтаа өсөн буурал өтгсийг хаа нэгтээ нутаглуулж буйг санаарай. Хоног өдрүүдийн жаргалтай үедээч дүүмэн хорвоогийн юм бүхэнд эцэс буйг санаарай. Орчлонгийн шууган амтэн хүний хэл ам орон хотын утаа уняраас холдож аян замын тоосон гүвэд аавын хаан гэрийн босхийг алхаж нэг үзээрэй. Эргэнгийн тэндээс хойн сав хангинуулж ээж чинь хүүмэн гэсээр босож ирнэ. Амсар дүүрэн зайтай гангар шаацангаан алдаж азай буурлах хөгшин яахаа мэдэхгүй сандчихна. Аав чинь харин гэрийн хойморт алтайн уул шиг хангахааж алив нэгэнд барьц алдахгүй уужуу тайван суун. Манан нэвтлэх од шиг нүдэн ялалцаж малгайгаан өмсөж нударгаан засаж эрж үнсүүлэхий чинь хүлээн. Төрсөн гэрчин дулаахан галын гэлчинд чи ноцоорч төгөлдөр орчлонгийн деваажин эцгийн гэр болохыг чи мэдэрнэ. Морь дүүрсэх эр талдаа
аргалын утаа үнэрлэж, модон тагштай өрөм мэдэж ээжийнхээ гараас цайвуу. Тансаг сайхныг бишрэн орчлон ертөнцөөр хэрэн явлаач, тал нутагт наран мандаж гэрийн цэнхэр утаа суунаглаж, хуйлран давхих зээрийн сүрэг толгод дамжихаас илүү сайхныг ормостын дор зээгүйгэн чи мэдэрнэ. Мод хөөсөн хотын ганган хүүхнээс илүүгээр чи Монгол дээлтэй хөдөөгийн бар бүсгүйг хайрлна. Өвгөн хорвоод 100 жил амьдрахгүй хогшил хураагчаас өвлийн шүн моддыг өрөвддөг аавыгаа чи илүү ойлгоно. Арх холын шуугаант хот нёоны гэрэл машины чимээнээс илүү аргуй зам булаг шамд хоттой хоньоо илүү ойлгоно чи. Ухаан балартам тачхинсан эстрад хөгжмийн чимээнээс илүү учирлаж аргадсан ардын дуунда даснаа чи. Дээдийн номтой мэрэгдийг эрж дэлхийгээр тэнэх хэрэггүй. Дэрэгдээ байгаа суут ухаантныг эндүү оошоолгүй явснаа л бод. Ариун үнэн зовлон бэрх хайр ухааны амин голд нэвтэрсэн мэрэгд аав ээж хоёр чинь юм шүү. Амьдрал тэднийг гүн ухаанд сургаж адгийн муу амьтныг ч өршөөх агуу их сэтгэлтэй болгожээ. Ачит ээжтэй алчуур аваачих хэрэггүй. Аавдаа шил юм өгөх хэрэггүй. Айлын хүүхэд хурах хэдэн чихэрч хэрэггүй. Аль альнаар нь тэд дутаагүй. Эрт цагт гэрээсээ гарсан өөрийгөө л ээж аав хоёртоо хүргэж өг. Эрийн цэнд хүрсэн чамайг харахаас илүү эрхэм бэлэг хогсчүүлд үгүй. Очир мэдэхгүй нялх багдаач, ухаан суусан эдэр насандаач, уул овоо шигэл юмыг ахын улс амьтанд амлаж явлаа. Асарч тэтгсэн ээж аавынхаа ачийг нэг мөсөн хариулж, амттныг эдүүлж, өнгөтнийг өмсгөж, алтан аягнаас усуулгахын дайтай андуурч, эндүрч явлаа. Одоо л ээж аавыгаа жаргая даа гэтэл орчлонгийн тоглоом даанч хатуу. Алба ажлын ирэхээр алс газар одоод аян замыг хороосоор яаран яарсаар ирэхэд аав минь энэ хорвоогоос явчихсан байлаа. Үтэгээл нэг уулзмаар байна да гэж ээжид минь хэлсэн гэдэг. Хүслийн сүүлч нь ганцхан энэ л байсан юм шүү. Чи зэмлэл хүлээж зэргийн нөхөдтөн орхигдож болно. Чи зээрийн янзах шиг хөөрхөн бүсгүйдээ хаягдаж болно. Харин аав ээж чинь сэрүүн тунгалаг байж харж ирэхий чинь хүлээхээс илүү жаргалыг хамаг орчлонгоос хайж ирэвч олохгүй. Алдааг минь та нар бүүд автцгаа. Аав ээжигээ амьтад нь амжиж баярлуулцгаа. Алтан дэлхийд эннээс илүү гавьяаг ах нь үнэндээ мэдэх. Үзээд өнгөрөх амьдралыг монхийн юм шиг бодож, үдлээд буцах орвоог үрдийн юм шиг сэтгэж, залуу эдэр насаа хөгшрөхгүй юм шиг санаж, замб твийн элгэн дээр туйлж яваа дүү минь. Онгалаг хорвоо дээр өөрийн сайндаа чи төрөөгүй. Өдөр өдрийн нарыг үзэж тэнгэрийг харах өндрөх тавилан хайрлсан аав ээжтэй л баярал.